За сайн байцгаана уу? За 2026 оны 4-р сарын 17-ны өдөр шинэ сар хоньны ордон дээр гарч байгаа. За тэгэхээр энэ талаар ярив. За ер нь бол энэ хоньны ордон дээр бол энэ одоо энэ 4-р сарын 26 онд бол маш их олон гаригууд маань за орж ирж байгаа. За тэгэхээр энэ дээр бол 4-р сар дээр бол их маш олон гаригуудын одоо conjunction гэдэг нэг хамтын хүч одоо энэ дээр ингээд цуглагдсан байна. Тэгэхээр бол далааван гариг, за санчир гариг, ангараг гариг, бууд гариг. За эдгээр гаригууд маань ингээд өөрийн хугацаагаараа бол явж байна. За тэгэхээр бол холын одоо гариг болох одоо далааван гариг маань бол ер нь нэг орд дээр бол 14 жилийг бол ингээд зориулаад явж байгаа. За санчир гариг бол нэг 2.5-аас 3 жилийн хугацаатай нэг орд дээр явдаг. Тэгэхээр бол хоньны орд бол хамгийн одоо эхний орд байдаг. За тэгэхээр хоньны ордон дээр орж ирнэ гэдэг бол нэг том бүтэнтэй цикл, астрологийн одоо бүтэн циклээ эргээд за орж ирж байна гэж байна. Тэгэхээр энд бол маш их утга учир бол байна. За бүх юм шинээр эхэлж байна. За тэр утга санаанууд байна. Тэгэхээр бол энэ дээр одоо гол хоньны энерги гэдгийг бид нар маш сайн одоо ойлгох хэрэгтэй. Хонь бол бүх юмний эхлэл, за гол эр зориг, тэмцэл. За ер нь бол бие гэдэг өөрийн том энергиуд болсон гэдэг байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ гаригууд маань ирж маш их өөрийн одоо энергиудээ хүчийг ингээд төлрүүлнэ гэдэг бол бидний амьдралд бол маш их одоо нөлөөтэй тийм одоо цаг үед маань ирж байна. За тэгэхээр бол 4 сарын 17-нд бол шинэ сар одоо хонин дээр бол гарч ирнэ гэдэг бол маш их утга учир бидэнтэс өгч байна тийм ээ. За шинэ сар гэдэг бол ямар утга санаа гэж ер нь бол ямар нэг юмний одоо шинэ эхлэл. За хоньны орд өөрөө бас эхлэл байдаг. За шинэ сар гэдэг бол бас эхлэл байна. Тэгэхээр бол шинэ сар дээр альва юм зүрх сэтгэл, дотоод сэтгэл дээр бол үр тарих хэвээр. За зүүрлэж ярил тийм ээ. Үр тарина. За бүтэн сар дээр бол тэр ургацыг хурааж авна гэдэг. За энэ одоо гол утга ойлголт бол байгаа. Тэгэхээр бол энэ бол ер нь бол сар гэдэг бол одоо дотоод бидний энэ зүрх сэтгэл дотор бол одоо үр таригдана гэж бол ойлгож байна. Тэгэхээр бол бидний одоо шинэ бодол төрөх, шинэ зорилго гарч ирэх, шинэ амьдралын чиглэл гарч ирэх. За тэр дотоод сэтгэл зүрхэнд маань одоо тэр маань ихний өрн таригдах. За энэ ойлголт бол одоо шинэ сар дээр бол явагдана. За тэгэхээр бол сарны одоо энэ цикл гэдэг маань бол за өөр ингэсэн бас хугацаанд байгаа. За тэгэхээр бол ер нь бол шинэ сар бол нэлээд бас тийм ээ юу яадаг шинээр дахин одоо шинээр аливаа юм дахин эхлэх тэр гол тэр шин юмны эхлэл тавьж байгаа. Тэгэхээр хонин дээр одоо шин сар гарна гэдэг бол ер нь бол хамгийн гол нь бол бүх юм шинээр эхлэх. За тэр бол гэхдээ эхлээд дотоод сэтгэлд одоо шин зориг үүсэх гэж тэр психолог талаасаа бидэнд маш их нөлөөтэй. За тэгэхээр энэ үед бол хүмүүс бол маш их тайван болно. За ер нь бол дотоод дуу хоолойроо их сонсно. За ер нь бол гадагшаага итвэх жоохон буурна. За тийм бас ойлголт байна. За тэгэхээр ер нь бол энэ доод ухаан, за даалд ухамсар гэж ярьдаг тийм ээ. Тэр бол итвэхчих ийм одоо цаг үе байгаа. За тэгэхээр бол ер нь бол хүний одоо энэ дотоод энэ бодол санаанд бол аяг хүчтэй нөлөө үзүүлдэг. Тэгэхээр ер нь бол бид нэ дотоод бодолтойгоор за зүрх сэтгэлээ сонссон, за тийм зорилго руугаа тэмүүлсэн тийм ээ. Хамгийн сайн үе одоо ирж байна гэж бол бид нэр үзнэ. За тэгэхээр одоо бүгдээ яг орд тус бүрээр маань одоо яг хэрхэн нөлөө үзүүлэх вэ гэдэг нь бол ярив. За эхний орд болох хоньны ордноос эхлэе. За тэгэхээр 26 оны 4 сарын 17-нд гарах шинэ сар хоньны ордон дээр гарч байгаа шинэ сар маань хоньны ордныханд маань одоо хэрхэн нөлөө үзүүлэх вэ гэхээр
яг ходны ордныхны өөрсдийн одоо би гэдэг тэр эго, за тэр яг өөрийн бие махбод, яг өөрийнх нь тэр одоо үндсэн одоо би гэсэн том энерги дээр маань шинэ өөрчлөлт одоо орж ирэх тийм ээ. За тийм одоо энерги бол үүсэж байгаа. Тэгэхээр бол ходны ордныхны маань хувьд бол дотоод дуу хоолойгоо сонсно. Тэгээд тэр дуу хоолойгоо сонсоод өөрийнхөө бие махбодондоо болон өөрийнхөө эгондоо өөрийнхөө одоо зориг тэмүүлэл тийм ээ. Хамгийн гол нь би гэдэг рүүгээ маш их одоо чиглэж тэндээс ингээд гол одоо нэг тийм үр одоо таригдана гэж одоо зүйрлэж хэлж болохоор. За тийм одоо энерги үүсэх одоо өдөр байгаа. Тэгэхээр бол ер нь шинэ сар гарснаар болвол энэ бол нэг тийм үндсэндээ бол нэг юм за циклүүд бол байна. Тэгэхээр бол эхний одоо нэг ер нь нэг 7 хоногт бол тийм ээ. Эхний хөдөлгөөн ямар нэг зориг тавиад ямар нэг одоо дотоод сэтгэлийнхээ одоо үнээс гарч иж байгаа тэр зориг маань гол одоо тэр соёолох тийм ээ. Үр соёолох тэр эхний 7 хоногт бол явагдана. Тэгээд бол 14 хоногийн дараа бол за эхний одоо үр дүн гарах. За тийм бас энерги бол үүснэ. За тэгээд 3 сарын дараа бол гол нь бол энэ бол дунд хугацаанд тийм ээ. Нэлээд том хөдөлгөөн үүсээд за тэндээс бол одоо тарьсан үр маань нэлээд ургаад за 6 сарын дараа үндсэн одоо үр жимсээ өгөх, үр дүнд хүрэх. За ийм одоо шинэ сарны энерги маань ерөөсөө ингэж явагддаг ба. За тэгэхээр бол хоньнууд маань бол их угаасаа нөө эрч хүчтэй тийм ээ. За тэгэхээр бол энэ дотоод сэтгэлийнхээ хувьд маш их эрч хүчтэй тийм дайчин тэмцэх идэвхтэй. За тийм одоо өөрийнхөө одоо магадгүй өөрийн гадаад төрхөндөө байж болно. За өөрийн одоо тэр эго өөрийгөө бусдад харуулах байдал. За бусдтай харилцах байдал. За эхнэр нөхөртөө relationship-ийн харилцаанууд дээр маш их одоо энэ нь бол харагдана. Тэгэхээр бол хамгийн гол нь өөрийн хүчийг одоо тэр зөв баланстайгаар харуулах тийм ээ. За энэ нь одоо тэр тэнцвэрийг бол бас ойлгох барих хэрэгтэй. Тэгэхээр бол тэр цаанаасаа одоо зүрх сэтгэлийн одоо тэр зориг тэмүүлэл бол энэ шин сараар бол гарч ирнэ. За дараагийн орд бол үхрийн орд байгаа. За үхрийн ордныхны маань хувьд бол энэ шин сар маань бол 4 сарын 17-нд гарч байгаа шин сар маань бол яг энэ өөрийнх нь одоо гол 12 дугаар гэрдээ нь бол гарч байгаа. За тэгэхээр бол үхрүүд маань бол ер нь бол энэ цаад сүнснийхэн хувьд бол их дайчин одоо тийм хүмүүс байдаг. Тэгэхээр бол тэр одоо даалт ухамсаар за тэр гол сүнслэг мөрөөдөх байдал тийм ээ. За зөн совин тэр одоо хийсвэр одоо тэр сүнслэг байдал дээр бол шин сар гарч байгаа. Тэгэхээр энэ дээр бол үхрүүд маань бол маш их тийм энэ дээр цоо шин одоо тийм сүнслэг за тэр 12 дугаар гэрийн магадгүй одоо тийм дайчин тийм сүнслэг байдал. За мөрөөдөл маань илүү хүчтэй болох, зүүд нойр маань ч гэсэн хүчтэй болох. За юмыг бол төсөөлөн бодох чадрууд маань их дайчин хүчрэг болох тийм ээ. За тийм сүнслэг байдал дээр шин сар гарч байна. Тэгэхээр энэ бол ер нь мөчлгүүдийн хувьд бол энэ үхрүүд маань бол за 4 сарын 17-нд ингээд гарч байгаа шин сар маань 7 хоногтой бол эхний 7 хоногт бол ингээд гол үр одоо таригдах тийм ээ. Энэ талын ойлголтын одоо 12 дугаар гэрийн тэр гол карма хариуцдаг бас гэрүүд гэж ярьдаг. За тэр гэрд маань болж байгаа бол энэ дээр бол гол үр соёолох тийм ээ. За тэгээ 14 хоногтой бол тэр үр маань одоо соёолж одоо ургаад тийм ээ. За тэгээд ер нь бол 3 сарын дараа бол их хөдөлгөөнд орж томроод за 6 сарын дараа бол үндсэн одоо үр дүн гарч үр жимсээ өгөх одоо ийм энерги байгаа. Тэгэхээр шин сарыг бид нар бол бас энэ үхрүүд маань бол тийм ээ. Тэр 12 дугаар гэр маань ингээ идэвхжигнэ гэж ойлгох нэ. За дараагийн орд бол эхрийн орд байгаа. За эхрийн ордныхны маань хувьд бол
энэ 26 оны 4 сарын 17-нд гарч байгаа. Хоньны ордон дээр гарч байгаа шинэ сар маань бол эхрүүдийн маань хувьд бол гол тэр 11-р дээр нь бол одоо гарч байна. За тэгэхээр 11-р гэр гэдэг бол найз нөхөд тийм ээ ирээдүй хамтран зүтгэгч нар за бүлэг фракц за тэр одоо яг тэр ойлголтын эсүүд байдаг. За бас сошиал интернет орчин тийм ээ хамтын ажиллагаа за тэр хэсгээр манд шинэ сар гарч байгаа. Тэгэхээр бол эхрүүд маань бол ер нь бол энэ за одоо их тийм хамтран одоо нийгэмдэр үздэг ингээ харуулдаг дайчин. За тэр одоо хамтран одоо найз нөхдийн хүрээлэл дээр ч гэсэн илүү их хурц дайчин шинжтэй байдаг. За тэгэхээр бол энэ дээр их эр зориг хүч чадал тийм ээ. Тэмцэх байдал, идэвхтэй байдал. За ер нь бол бас энэ аль бим ялагч байх байдал гэх юм уу тийм ээ. За энэ одоо нэлийн хүрээлэл дундаа тэр их эрч хүч их орох. За гэхдээ тэр эрч хүч бол энэ дотоод сэтгэл дотор их тэр зүрх сэтгэл дотроос гарч ирэх тэр зориг маань ерөнхийдөө хоньны одоо шинж тийм ээ тэн дээр идэвхжиж ингэж гарч ирж байгаа. Тэгэхээр бол бүлэг фракц хамтын одоо энэ нөхөрлөл тийм ээ. За энэ бүхэн дээр бол их тийм дотоод сэтгэлийн хүчтэй нэрийг бол ингээд төрж гарч ирж байгаа. Тэгэхээр бол эхрүүд маань бол за 7 хоног тийм ээ эхний 7 хоногт бол энэ шинэ сар гарснаар бол энэ альва юм ингээд бүрлдээд за одоо зөөрлөж явах юм бол энэ үр таригдаж тийм ээ тухайн тэр одоо зориг тэмүүлэл нь тодорхой болж үр нь эхлээд таригдаа. За тэгээ 14 хоногт бол энэ үр дүн бол ингээд тэр үр маань ургаж тийм ээ. За тэгээ 3 сарын дараа бол ингээд томрож за 6 сарын дараа бол үндсэн одоо үр жимс үр дүнгээ өгнө гэж бол бид нар бол шинэ сарыг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бол богино хугацааны одоо цикл нь бол 7-аас 14 хоног, дунд хугацаанд бол 3 сар. За тэгээд урт хугацааны 6 сар гэсэн нэг ийм одоо хугацааны хувьд тийм ээ шинэ сар маань ийм циклээр бол ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр шинэ сарыг бол бид нар бас ийм зүрх сэтгэлийн тэр одоо том зорилго гарч ирж байна гэж. Тэгэхээр бол эхрүүд маань бол тэр гол одоо 11-р гэрийг бол бид нар гаргах хэрэгтэй болж байгаа. За дараагийн орд бол мэлхийн орд байгаа. За мэлхийн ордныхны маань хувьд бол энэ 4 сарын 17-нд гарч байгаа хоньны ордон дээр гарч байгаа шинэ сар маань бол гол тэр 10 дугаар гэр дээр гарч байгаа. Тэгэхээр 10 дугаар гэр гэдэг бол мэлхийнүүдийн хувьд бол гол одоо нийгмийн карьер тийм ээ. Тэгээд одоо тэнд ингээд маш их тийм дайчин за нэлийн эрч хүчтэй тэмцдэг, идэвхтэй байдаг, өөрийгөө эр зоригч одоо ялагч гэж харуулж идэг. За тийм одоо энергитэй байдаг. Тэгэхээр бол мэлхийнүүд маань бол ер нь бол ингээд ер нь л их зөөлөн тийм ээ маш их одоо хүний ихийн сэтгэл за тэр энерги байдаг боловч нийгэмдэр бол их тийм хорц дайчин байдаг. Баатарлаг байх чинь тийм ээ нийгмийн өөрийн тэр карьер нь тийм байдаг. Тэгэхээр энэ дээр бол ер нь бол мэлхийнүүдийн маань хувьд бол энэ маш их одоо карьер дээр нь асар их одоо гаригуд ингээд одоо ингээд хүчтэй ингээд нэгдмэл одоо хүчийг ингээд үзүүлж байгаа. Тэгэхээр бол маш их карьерийн хувьд бол маш их тийм онцгой одоо жилүүд байгаа. За тэгэхээр энэ шинэ сар ингээд 10 дугаар гэр дээр нь одоо гарч ирснээр бол карьер гэдэг ойлголт бол дотоод сэтгэлийн том зорилго нь одоо үүсэж за ямар зөв рүү явах уу тийм ээ ямар карьер авах уу ямар одоо тэр маань тийм эрч хүчтэй байх болно тийм нэлээд дайчин идэвхтэй за өөрийгөө харуулсан за тэр энерги байна. Тэгэхээр бол мэлхийнүүдийн маань хувьд бол гол нь бол эхний одоо энэ 4 сарын 17-нд гарч байгаа одоо тэр шинэ сараар бол эхний одоо зорилго одоо зүрх сэтгэлээс гарч ирж байгаа тэр том зорилго маань эхлээд одоо соёолох тийм ээ өрн эхлээд таригдах. За 14 хоногтой бол тэр одоо ямар нэг байдлаар үр дүн тэндээс гарах. За одоо нөгөө үр маань ургаж эхлэх тийм ээ. За тэгээд 3 сарын дараа бол томорч тийм ээ. За хөдөлгөөн үүсэх. За 6 сарын дараа үндсэн одоо үр жимсээ үр дүнгээ өгөх тийм ээ.
За ийм бол цикл байгаа. Ер нь бол энэ шинэ сарны одоо хугацааны хувьд ийм цикл байдаг. За тэгэхээр мэлхийнүүд маань бол гол карьер дээр бол их зүрх сэтгэлээ их төвлөрөөж энэ 4 сарын 17-ны тэр шинэ сарыг бол ойлгох хэрэгтэй. За дараагийн орд бол арслангийн орд байна. За арслангууд маань бол гол одоо том өөрчлөлт шиг одоо тийм ээ зүрх сэтгэлийн том зорилго одоо үүсэх одоо тийм ээ 4 сарын 17-нд гарах хоньны ордон дээр гарч байгаа шинэ сар маань арслангуудын маань хувьд бол за тэр 9 дугаар гэр дээр гарч ирж байгаа. За тэгэхээр арслангууд маань бол одоо 9 дугаар гэр дээр ингэж гарч ирснээр бол холын аялал за гол одоо их сургууль, философи за нэлийн том их оюунлаг байдал илүү гүн гүнзгий мэдлэг болсол тэр философи за дээд болсол за тэр хэсэг дээр бол илүү арслангууд маань бол маш их юм дайчин байдаг. За тэр тал дээр илүү өөрийгөө илүү баатарлаг харуулсан. За илүү их өөрийнхөө тэр одоо би гэдэг ганц өөрийнхөө эрч хүчийг харуулдаг. За тэгэхээр энэ дээр нь одоо гол 9 дугаар гэр дээр нь тийм ээ шинэ сар гарна гэдэг бол арслангуудын маань хувьд бол маш их дотоод зүрх сэтгэлээс бол маш их эрч хүчтэй том зорилго одоо чиглэл маань их тодорхой болж ирнэ гэсэн. За тэгээ энэ дээр бол ерөөдөө яг юу ихлэх үү, яах вэ гэдэг гол үр нь одоо таригдана гэж одоо зөвлөж хэлж болно тий. Тэгэхээр бол эхний 7 хоногт бол энэ үр таригдана. За 14 хоногийн дараа бол энэ үр одоо том нь ургана. За 3 сарын дараа бол энэ хөдөлгөөнд орно. За 6 сарын дараа үр дүн үр жимс нь гарна гэж. Ерөнхийдөө бол энэ шинэ сарын одоо хугацааны хувьд энэ цикл нь өөрөө ийм богино дунд уртгсан ийм циклээр явагддаг. Тэгэхээр бол арслангууд маань бол гол нь 4 сарын 17-нд гарч байгаа шинэ сараар бол 9 дугаар гэрийн тэр одоо гол энергиуд маань маш их идэвхжиж тэгтээ тэр дотоод сэтгэлээс нь гарч ирж байгаа гол зорилго тэмүүллүүд нь маш их одоо хүчтэй эхлэл нь одоо тавигдах нэ. За дараагийн орд бол охины орд байна. За охины ордныхны маань хувьд энэ 4-р сарын 17-нд гарч байгаа шинэ сар маань бол хоньны ордонд гарч байгаа. За энэ шинэ сар маань одоо яг охины ордныхны маань хувьд гол тэр 8 дугаар гэр дээр гарч байна. Тэгэхээр бол охины ордныхны маань хувьд бол ер нь бол энэ дотоод одоо тэр сэтгэл зүйн хувьд тийм ээ нэлээд юм их хүчтэй байдаг. За өөрийгөө маш их мэдэрсэн. За тэр нь их дайчин. За эрч хүчтэй, тэмцэх. За итгэвхтэй, ер нь түрмгий. За ер нь ялагч, зоригтой. За тэр миний хүч гэж байгаа тэр одоо энерги нь ер нь бол дотоод одоо сэтгэл зүйн өөрөө охины ордны хонд юм бас хүчтэй дайчин чанартай байдаг. Тэгэхээр бол энэ дээр нь одоо 8 дугаар гэр дээр нь бол том одоо шин сарны одоо дотоод сэтгэлийн шин одоо үр альваа нэг тэр одоо 8 дугаар гэрээс гарч ирж байгаа цоо шин эхлэл гэдэг тавигдах гэж байгаа. Тэгэхээр бол охинод маань бол гол нь бол их том өөрчлөлт явагдах тийм ээ. Сэтгэл зүй доторх маш том өөрчлөлт явагдах. За магадгүй мөнгө санхүүгийн хувьд ч байж болно тий. Их том системтэй мөнгөний хувьд байж болно. Илүү одоо олон нийттэй бусдтай холбоотой мөнгө санхүүгийн хувьд бас байж болно. За тэр тал дээр бол илүү одоо их хорц дайчин болох. За энэ дээр нэг цоо шин одоо юм эхлэх тийм ээ. За энэ энерги бол үүсэж байгаа. Тэгэхээр бол охины ордныхны маань хувьд 8 дугаар гэр дээр гарч байгаа. Тэр шинэ сар маань бол за яг хугацааны хувьд бол эхний 7 хоног бол за тэр зүрх сэтгэлээс гарч ирж байгаа шинэ зорилго маань одоо ингээд соёолох тийм ээ. За тэр цаг хугацаа 14 хоногтой бол энэ бол ургаж эхлэх тийм ээ. За жоохон үр дүн гарах. За 3 сарын дараа бол за томрох. За 6 сарын дараа үндсэн одоо үр дүн гарч үр жимсээ одоо хүртэх юм.
ийм одоо маягаар ойлгож байна. Тэгэхээр бол шинэ сар гэдэг бол энэ циклийн хувьд тийм ээ богино дунд тусд гэдэг ийм одоо 6 сар хамгийн одоо гол үр дүн гарах. Нэг өсөндөө бол энэ ч нөгөө бүтэн сар гарахаар тэрэн дээр одоо гол үр жимсэн гарч байгаа. Тэгэхээр тэр нь 6 сарын дараа болдог. Тэгэхээр бол урт хугацааныхын цикл нь 6 сарын дараа гол үр жимсээр өгнө гэж бид нар бол ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бол охины ордныхны маань бол санхүү за тэр дотоод сэтгэл зүйн хувьд тийм ээ гүн гүнзгий утга учир гүн гүнзгий өөрчлөлт за маш их одоо тийм сэтгэл зүй том өөрчлөлт шинжилт. За тэрийг одоо гаргаж ирсэн шинэ одоо тэр үр тархитах нэ. За дараагийн орд бол жинлүүрийн орд байна. За жинлүүрийн ордныхны маань хувьд бол энэ одоо 2026 оны 4 сарын 17-нд гарч байгаа хоньны ордон дээр гарч байгаа шинэ сар маань гол тэр relationship-ийн тэр одоо яг 7 дугаар гэр дээр нь бол гарч байгаа. За тэгэхээр жинлүүрүүдийн маань хувьд бол ер нь бол энэ 7 дугаар гэр дээр нь бол асар их одоо олон гаригууд ингээд ороод ирсэн байна. Тэгэхээр бол энэ дээр бол одоо тэр хамтын ажиллагаа за тэр одоо шударгаас баланс тийм ээ бусдтай харилцах өөрийгөө харуулах бусад бие гэсэн одоо за тэр их том сэдвүүд маань айгүй хүчтэй одоо тэр 7 дугаар гэр нь бол хүчтэй болсон байна. За энэ дээр нь нэмээд тэр одоо шин сар гарч ийн гэдэг бол маш их одоо хүчтэй өөрчлөлт шинжилэлтүүд явагдах нэ гэж таарч байна. Тэгэхээр бол гол одоо гэр relationship-ийн гэр байгаа. За тэгэхээр энэ бол ийм энэ бол хөрш тийм ээ хамтран одоо хамтын түнш за эхнэр нөхөр за тэр маш одоо бидний амьдралтай холбоотой түншлэлүүд байна. За тэр одоо сэдвүүд байна. Тэгээд бас энэ тэнцвэр байгаа, баланс байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол за дотоод сэтгэл зүрхэн дотор бол ямар нэг одоо үр тийм ээ зөвлөж яхад бол нэг үр таригдана. За тэгэхээр бол энэ шин сараар бол цоо одоо тэр 7 дугаар гэр дээр их том цоо шин эхлэл бол тавигдах гэж байгаа. Тэгэхээр энэний хугацаа нь бол 7 хоног эхний 7 хоногт бол энэ үр бол ингээд соёолно тийм ээ. Тэгээ 14 хоногт бол за эхний үр дүн гарна ургана гэсэн үг. За тэгэхээр 3 сарын дараа бол томорно. За тэгээд 6 сарын дараа үндсэн одоо үр жимс үр дүнгээ өгнө гэж одоо гол одоо энэ шин сарны одоо хугацааны тийм үндсэн одоо 3 цикл байгаа тийм ээ. За богино донд орт гэсэн. За энэ бол нэг 7 3 сар 6 сар гэдэг. 6 сарын дараа бол үр жимсээ өгнө гэдэг. За тэр ойлголт бол байна. За тэгэхээр дараагийн орд бол хилэнцгийн орд. За хилэнцгийн ордныхны маань хувьд бол энэ 2026 оны 4-р сарын 17-нд гарч байгаа шинэ сар хоньны ордонд гарч байгаа шинэ сар маань бол 6 дугаар гэр дээр нь бол гарч байгаа. За тэгэхээр бол ер нь хилэнцүүдийн маань хувьд бол энэ одоо гол тэр эрүүл мэндийг хариуцсан. За нэлээд бас бидний энэ өдөр тутмын ажил тийм ээ байнгын ингээ хийгдэж идэг тэр бүх ажлууд дээр ингээ тэр гэр дээр маань бол ингээ шинэ сар гарч байгаа. Тэгэхээр энэ дээр маань ер нь бол хилэнцүүдийн энэ одоо 6 дугаар гэр бол маш их одоо олон гаригуудын идэвхжэлтэй явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол маш өөрчлөлтүүд бол явагдаж байгаа. За тэгэхээр энэ дээр бол бас нэгдүгээрт бол энэ эрүүл мэнд байгаа. За ялангуяа одоо тийм ээ мөрийн толгой хэсэг байна. За тэр хэсгийн эрүүл мэндийн асуудлууд бас байгаа. Толгой өвдөх ч юм уу одоо бас тэр эрүүл мэнд дээр их зөв хамгийн их нэгт нэм бай. За дээд одоо толгой хэсэгт их анхаарах бас хэрэгтэй байгаа. Ер нь бол бас энэ олон ингээд гариг мэгүүд орж ирсэн байна. За тэгэхээр бол шин сар маань бол одоо 6 дугаар гэр дээр маань орж ирснээр бол за яг энэ 6 дугаар гэр дээр цоо шин одоо нэг тэр сэтгэл зүрхнээс одоо цаанаасаа гарч ирж байгаа тийм ээ сэтгэл зүрхээр одоо хөдөлж гарах одоо нэг тэр нэг том эхлэл тэр нэг үр таригдах нэ гэж. Тэгэхээр бол за энэ маань бол одоо
гол тэр өдөр тутмын ажил байнгын хийгддэг ажлууд маань тийм ээ. За тэр одоо эрүүл мэнд байж болно. За одоод гэцэж бас байж болно. Бас стресс нэрвч байж болно. Тэр нь ажилтай холбоотой. За энэ дээр бол ямар нэг зүрх сэтгэлээс гарч байгаа нь үр одоо таригдах нэ. За тэгэхээр энэ бол нэг эхний 7 хоногт бол одоо энэ ингээд соёолно тийм ээ. За тэгээд 14 хоногтой ингээд ургана. За 3 сарын хугацаанд бол ингээд томорно. За 6 сарын дараа бол үр жимс үр дүнгээ өгнө гэж энэ шин сарны одоо гол цикл нь бол ингэж явж байгаа. Тэгэхээр бол нэг өсөндөө шин сар гарна тэгээд бүтэн сар гарах хугацаа маань 6 сарын хугацаа ингээд астрологид бол ингээд явагддаг. За тэгэхээр энэ богино донд урт хугацааны энэ циклийг бол бас ингээд мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ үед бол ялангуяа тэр дотоод одоо дуу хоолойгоо сонсох тийм ээ. Яг энэ одоо 6 дугаар гэр дээрх сэдвүүд дээр гол одоо үр жимсийг одоо гаргах тэр дуу хоолойг сонсох цаг үе ирж байна. За дараагийн орд бол номын орд байна. За номын ордныхны маань хувьд бол за гол энэ 2026 оны 4 сарын 17-нд гарч байгаа хоньны ордон дээр гарч байгаа шин сар маань одоо номын ордныхны маань хувьд бол 5 дугаар гэр дээр бол гарч байгаа. Тэгэхээр бол энэ 5 дугаар гэр гэдэг бол бидний амьдралын одоо хамгийн их тийм хөгжилтэй хамгийн бас бидэнд бас ажиглалыг өгдөг. За тэр ер нь бол хайр дурлалыг хариуцдаг, романтик байдлыг хариуцдаг, өөрийгөө бусдын өмнө харуулах байдал тийм ээ. За олон нийтийн өмнө өөрийгөө харуулах байдал. За тэр бас энэ одоо бидний зүрхтэй холбоотой эр зоригийн байдал гэдэг. За энэ одоо герман бол ингээд итгэж байгаа. Тэгэхээр бол номууд маань бол ер нь бол энэ за олон нийтийн өмнө бол их хурц дайчин одоо бие махбодын хүч чадлаа харуулсан тийм ээ. За тэмцэгч идэвхтэй байдаг. За ер нь бас төрөмгий байдаг. За ер нь бол эр зоригийг харуулна тийм ээ. За энэ одоо эрч хүчийг харуулдаг. За тэгэхээр энэ дээр маань олон гариггууд ч энэ 26 онд ороод ирсэн байгаа. За энэ дээр нь одоо энэ 4 сарын 17-нд гарч ирж байгаа шин сар маань бол энэ дотоод сэтгэлийн гүнээс одоо нэг тэр хөтлөн гарч ирэх тийм ээ. За тэр том хүчтэй үр бас ингээд таригдана гэж дотроос гарч байна. Тэгэхээр бол энэ нь бол юу ямар утга санаа. Тэр дуу хоолойгоо сонсох тийм ээ дотоод. За тэндээс эхлээд бол эхний 7 хоног бол энэ тэр тухайн тэр дотоос гарч ирж байгаа зориг тэмүүлэл маань бол ингээд соёолж эхэлнэ. За тэгээд 14 хоногт бол ургана. За 3 сарын дараа бол ингээд томорно тий. За 6 сарын дараа үндсэн одоо үр дүн үр жимсээ өгөх одоо юм циклүүд харагдаж байгаа. Тэгэхээр бол шинэ сарын одоо хугацааны цикл нь бол энэ богино дунд урт гэдэг. Тэгээд 7 хоног, 3 сар, 6 сар гэсэн. Тэгээ энийг бол бид бас ингээд ойлгоод энэ дээрээ их тийм зөв сайныг одоо барьсан. Тэр одоо 5 дугаар гэрээ тийм ээ. Бид түрүү хэлсэндээ нөгөө бидний романтик байдал, хайр дурлал, за өөрийгөө харуулах байдал, өөрийн бие гэдэг том хүчтэй энергийг харуулах байдал, олон нийтийн өмнө өөрийгөө харуулах байдал гэдэг. За энэ дээр бол тэр шинэ одоо дотоод сэтгэлийн зориг тэмүүлэл гарч ирэх нэ. За дараагийн орд бол материйн орд. Материйн ордныхны маань хувьд энэ 2026 оны 4 сарын 17-нд гарч байгаа шин сар маань бол хоньны ордонд гарч байгаа шин сар маань гол одоо 4-р гэр дээр гарч байгаа. За тэгэхээр бол энэ бол гэр бүл за хамгийн одоо гэр бүл өөрийн одоо дотны одоо хамгийн ойр дотны одоо яг өөрийн тэр гэр бүл гэдэг дээр гарч ирж байна. За нийгмийн одоо нийгэмдэр харуулах байдлын яг эсрэг тал дээр одоо. Тэгэхээр бол матрууд маань бол за ер нь бол энэ гэр бүлийн байдал за гэр бүлдээ бол их тийм нэлээд тэмцэх дайчин баатар гэдгээр бол өөрийгөө бол их харуулдаг.
За тэгээд эр зориг ялагч гэдэг одоо тэр эрч хүч бол ер нь бол энэ дөрөвдүгээр эрдгээр нь бол ингэ байдаг. Тэгэхээр энэ дээр нь одоо энэ гэр бүл гэдэг энэ дээр бол ямар нэг байдлаар дотоод сэтгэлийн гүнээс тийм ээ. За тэндээс нэг том зориг тэмүүлэл гарч ирж. За тэр нэг юм одоо эхлэл тавигдах. За тэр чухал цаг үе одоо ингээд 4 сар харлаад ирж байгаа. Тэгэхээр бол энд бол хугацааны хувьд бол за тэр дотоод сэтгэлээс гарч ирсэн тэр үр одоо таригдах тийм ээ 7 хоногтой ингээд үр нь таригдах. За тэгээд 14 хоногтой энэ үр дүн эхний үр дүн одоо гарч соёолох. За зүйрлэж яриа л тий. За 3 сарын дараа бол тэр томорч нэг хөдөлгөөнд орох. За 6 сарын дараа үндсэн одоо үр дүнд хүрэх гэсэн ийм одоо шин сарны цикл байна. Тэгэхээр бол энэ бол богино дунд устгсан хугацаанд бол ингээд энэ одоо тархицсан 4 сарын 17-нд тархицсан үр маань ингээд ургаж одоо явагдах нэ. За дараагийн орд бол хумхын орд. За хумхын ордныхны маань хувьд 2026 оны 4 сарын 17-нд гарах хоньны ордон дээр гарах шин сар маань бол гол тэр харилцаа холбоон дээр гарч байгаа. За тэгэхээр хумхууд маань бол ер нь бол энэ харилцаа бусдтай харилцах тийм ээ өдөр тутмын ойрын замд явах ойрхон гэдэг ойрын аялал хийх ч юм уу тий. За ер нь бол энэ байдал дээр бол маш их одоо энергиуд ингээд гаргийн энергиуд их байгаа. Тэгэхээр бол хумхууд маань бол энэ ер нь бол энэ харилцаа коммуникашн харилцаанууд нь хорц байдаг. Яагаад вэ гэхээр ер нь хомны орд бол их дайчин өөрийгөө харуулсан за ер нь бол эрэгтэй энерги байна тий гал энерги байна. Тэгэхээр бол жоохон төрөмгий ялагч байхыг хүсдэг ч юм уу. Иймэрхүү харилцаанууд бас байдаг. Тэгэхээр энэ дээр энэ 4 сарын 17-нд гарч байгаа шинэ сар бол энэ дотоод одоо тэр зүрх сэтгэлээс за энэ харилцаан дээр харилцаатай холбоотой энэ 3 дугаар гэртэй холбоотой коммуникашнтай холбоотой тийм шинэ одоо зорилго тэмүүлэл энэтэй холбоотой одоо жижигхэн сургалт ч юм уу тийм ээ. За жижиг сургалт байж болно, ойрын аяллууд байж болно. За хамаатан саднуудын харилцаа байж болно. За тэгээд энэ одоо маш их юм өдөр тутам харилцаж идэг энэ одоо мэдээлэл солилцож идэг. Энэ сэдвүүд бас энэ дээр бол энэ гэр дээр бол одоо нэгэн тийм дотоод сэтгэлээс гарч ирж байгаа шинэ одоо үр гэдэг таригдах нь. Тэгэхээр бол энэ бол цикл хугацааны хувьд бол 7 хоногтой бол энэ одоо соёолно. За 14 хоногийн дараа бол үр дүн одоо эхний үр дүн одоо гарна одоо ургаж эхэлнэ гэсэн үг тийм ээ. За 3 сарын дараа ингээд томорно. 6 сарын дараа үндсэн үр дүн гарч чад үр жимсээ өгнө гэж ийм одоо шинэ сарны цикл бол ингэж харуулдаг. Тэгэхээр бол хумхын ордныхны маань хувьд бол энэ гол 3 дугаар гэрээ бол энэ шинэ сартай одоо шинээр эхлэх одоо цикл эхэлж байна. За дараагийн орд бол сүүлийн орд загсны орд байгаа. За загсны ордныхны маань хувьд бол энэ шин сар маань бол маш их тийм за мөнгө санхүү тийм ээ энэ 4 сарын 17-нд гарах хоньны ордонд гарах шин сар маань бол гол мөнгө санхүүн дээр одоо мөнгөний шинэ эхлэл тавьж байгаа. Ялангуяа нөгөө өөрийнх нь одоо өөртөө хамаатай яг өөрийн гэсэн мөнгө төгрөгтэй хамаатай үл хөдлөхөөрөнгөтэй хамаатай. За энэ дээр бол загснууд маань бол цоо шинэ одоо бодож явж исэн юм эхлэх тийм ээ. Дотоод зүрх сэтгэлээс тэр нэг юм одоо шийдэл гарч ирэх. За тэгэхээр их ирч хүчтэй тийм ээ. Цоо шинээр эхлэх одоо мөнгө санхүүгийн тэр одоо аюу тийм таатай шинэ эхлэл тавигдаж байгаа. Тэгвэл ер нь бол загснууд маань бол их тийм мөнгө санхүүдээр бол их дайчин, хурдтай, за идэвхтэй, тэнцэгч. За тэр энергийг бол харуулж байна. Тэгэхээр энэ дээр нь одоо шинэ сар гарч ирснээр
энэ дэр нэг маш одоо санхүүгийн хувьд маш их шинийг одоо санаачилсан шиг юм а тийм ээ. За тэр энерги бол ингээд байгаа. За үйл хөдлөх дээр байж болно, өөрийн мөнгө санхүү дээр ямар ч байсан тэр асар мөнгөтэй холбоотой сэдв маань өөрөө одоо шинээр нэг юм үр таригдах нэ. За тэгэхээр эхний энэ 17 гарч байгаа шинэ сараар бол за эхний 7 хоногт бол энэ санаа маань өөрөө ингээд анх гарч ирээ соёолж эхэлнэ. За 14 хоногийн дараа бол ингээд ургаж тийм ээ. Нэг ургана, үр дүн гарна. 3 сарын дараа бол ингээд томорно, хөдөлгөөнд одоо үүснэ. 6 сарын дараа үндсэн үр дүн гарч үр жимсээ одоо тийм ээ мөнгө санхүүгийн хувьд том үр жимсээ өгөх. За ийм одоо энэ хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ бол богино дунд урт гэсэн хугацаагаар бол энэ шинэ сарын циклүүдийг бол ингэж гаргадаг. Тэгэхээр бол загснуудын маань хувьд бол дотоод сэтгэл зүрхнээс гарч ирж байгаа энэ маань бол мөнгө санхүүгийн шинэ эхлэл тавигдах нэ гэж харагдаж байна.